비와 속가되는 그 방가로운 속가다가마 대비들과 서열고로운 바람은 팀부를 이렇게 옥산다 밀리안 아이치도 볼지에 이 이루민된 다타글라스 아르드리겠다만 өвчлөө сурчсан зэрэгэлэг. Өөрийгөө би эрүүл мэндийн хувьд эрүүлжих, чийрэгжих энэ зорилтоор одоо тодорхой хэмжээний эрүүл мэндийн даатгалд одоо мөнгө төлж байгаа шүү дээ. Тэгээ эндээсээ нэг тодорхой хэмжээний багах юм да авч ашиглаж болохоор тухайлхан бол тухайн иргэн эрүүл мэндийг дэмжих одоо фитнес Яг одоо юу гэдэг ийм клубүүдэд хичээлэх юм бол төлбөрийнх нь нэг тодорхой хувийг нь одоо эрүүл мэндийн даатгалын шимтгэл төлж байгаа иргэдийн тэрнээс нь одоо олгодог. Нэг ийм тогтолцоог бид нар оруулж өгсөн юм аа. Тэгээд энэ ковидын үеийн төсөв дагаж орж ирсэн энэ хуулиар энийг маань хүчингү болгоод ингээ хаацсан. А гэтэл бол юм бодлого юу ярьж байгаа ялангуяа эрүүл мэндийн яам одоо нийгмийн эрүүл мэндийн тухай асуудлыг их тавьж байгаа. Нийгмийн эрүүл мэндийн хууль өртөл одоо санаачлаад оруулж ирсэн ингээ байж байгаа шүү дээ. А гэтэл бол яг энэнийхээ хэсэг юм одоо яваад байдаг. Энийг одоо өөрчлөхдөр манай байнгын хорооны гишүүд их хурл маар энэ дээр нэг анхаарч өгөх хэрэгтэй байна. Энэ талаар ер нь одоо яригдж байгаа ийм зүйл байна уу? Дэлхийн бус тул сурнууд ч нэ одоо бүр энэ орчин үеийн одоо дижитал шинжилсэн учраас иргэдийн одоо өдөрт 100,000 алхах тэр алхалтаа өөрийнхөө эрүүл мэндийг хамгаалахад алхсан алхалт хийх юм бол тэрийг нь тооцоод бонус урамшуулал одоо олгоод байдаг ийм тогтолцоор шинжилсэн байна шүү дээ. Гэтэл одоо бид нар нэг жоохон олсон энэ олтоос арагшаага эргэж ухраад байх юм аа. За дараагийнх нь нэг нийгмийн бодлогын байнгын хороо ер нь их хурлын гишүүдтэй нэг анхааруулж анхаарлыг хандуулах юм бол Энэ нийгмийн эрүүл мэндийн тухай хууль одоо орж ирж байгаа. Энэ дээр та бүхэн маань онцгой анхаарч нэлээд сайн ажиллаж өгөөрэй. Тэгэхгүй бол одоо энэ эрүүл мэндийн яамыг би буруутгаж байгаа биш. Манай энэ эрүүл мэндийн салбарын чинь бол олон 10 жил зөвхөн одоо өвчлөлт эмнэлгийн анхан шатны одоо тусламж үйлчилгээ, эмнэлгийн тусламж үйлчилгээ талда олон 10 жил яваад ирсэн учраас энэ хүн ардыг одоо өвчлөөс урьдсан сэргийлэх ийм үйл ажиллагаа арга хэмжээтэй холбоотой юм дээр бол үнэхээр одоо хөшүүн хойрог юм байна шүү. Очсон сайд болгоныг бол ингээд энэ яамны газруудад ингээд олон жил болцсон ийм хүмүүсүүд бол цаатлаас нь одоо нөгөө л хуучирсан хуучны аргаар л ийм мэдээлэлээр хангаад байдаг. Тэгээд тэр чинийгээр одоо ингээд нэг бодлого гараад байдаг ийм зүйл байна шүү. Засгийн газар одоо энэ эрүүл мэндийн салбарын талаар авч хэрэгжүүлэх ийм зорилтыг хэрэгжүүлэх хүрээнд ажлын хэсэг байгуулсан. Эхний ажлын хэсгийн хурал дээр бол ер нь ирсэн нэгдсэн том эмнэлгийн арга нараа эрдэмтэд мэрэгжлийн хүмүүсүүд бол нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр маш сайхан одоо үнэтэй санал өгдөө. Яг явц сав нийсэн ийм саналууд гаргаж ирсэн. А гэтэл дараагийнх нь одоо ажлын хэсгийн хурал дээр би эрүүл мэндийн яам дээр яваад очсон чинь нөгөөх санал байр суурь бол бүр 180 градус эргэцсэн. Нөгөө байр суурь илэрхийлж ирсэн нөгөө мэрэгжлийн хүмүүсүүд эрдэмтэд хүмүүсүүд ба бүр таг чиг Юу ч амдаа усуулгацсан юм шиг ингээд таг чиг сууж ялээ шүү. Нэг одоо анхаарч өгөрөө гэж би хэлэх гээд байна. Баярлаа. За, Батэрдэнэ шүү. Байр сууриа илэрхийлж өг хэллээ. Хэлж байгаа асуудал болоод. За, одоо байгаан орны байгаангийн Батэрдэнэ.